аймгаас нэр дэвшигч Шатарвалын Арднасэд Биямсүрэнгийн Инх хамгийн болон Улсын хурлын сонгуулийн 17 дугаар тойрог Хөвсгөл аймагт Монгол Ардын намаас нэр дэвшигч Лувсан Цэрэнгийн Инх хамгийн Цэрэн Билийн Даваасүрэн Лавгийн Мөнхбаатар нарын мэдээллийг одоо зүйлээ. Монгол Ардын нам сонгуулийн мөрийн хөтөлбөртөө Монгол мал хөтөлбөрийг үргэлжлүүлэхээр тусгасан мөн биокомбинатын үйл ажиллагааг өргөжүүлэн олон улсын чанар стандартад нийцсэн малын вакцин үйлдвэрлэх, махны экспортыг нэмэглүүлэх замаар малчтын орлогыг сайжруулахар зорж байгааг гишүүд иргэдтэй хийсэн уулзалтынхаа үеэр хэлж байлаа. Бэлчээрийн даац чинь 45-аас 50 сая мал даах даацтай юм байлээ шүү. Тэгэхээр энэ чиглэлүү бол одоо манай бүтээн ажихан чиглэлийн бодлогоос явна. Малчтын хөтөлбөрийг зөв үнэлэх, малч дэлхийн зах зээлийн үнээр бараг бүтээгдэхүүнээ борлуулах л болох ёстой. Мөн отроор ирсэн өөр аймаг сумын малчдтай бэлчээрээ булаацалтан хил хязгаарын маргаан үүсч байгаа талаар уулзсан дөрлөс үргэд нутгийн иргэд нэржилсэн. За тэгвэл үүнийг хэрхэн яаж шийдвэрлэх талаар нэр дэвшигч Мөнхбаатар уулзтын үеэр иргэдтэй танилцууллаа. Хойд ирсэн үед хэн яаж шийдвэрлэх вэ гэхээр сумын эдийн засгийн холбоотой асуудыг засгийн газар улсын хурд аваад шийдвэрлэдэг. Шилдэг төрийн төшөөдүүд ийм учраас дараагийн сонгууль бед сайд ойх нь дамжиггүй. Тэгээ 3 гишүүнэ тархилж гараад тасалт бэрэнд ороороо. Багийн төвд ажилласан гишүүд сумын төвийн иргэдтэй дараагийн уулзалтаасан улс төвөр тариалан сумын иргэд Монгол Ардын намын гишүүдийг багаар нь дэмжинэ гэдгийг илэрхийллээ. Хариуцлагагүй, эмх замбараагүй зүү бүс үйлдэлтэй шийдвэртэй тэмцэж шударгасыг тогтоохын төлөө зөрөгтэй дуугардаг залуус дөрөө харшуулан Алтай нутагт ирсэнд Бигэр сумын иргэд талархалтай хандж байлаа. Улс их орныхаа төлөө зүтгэлтэй ингэж ажилласан гэж бид одоо дэмждэг. Энэ хамгийн гүшүү маань сайд болоод энэ зам маш хурдтайгаар явж байгаа. Тэгэхээр энэ хүн болоод ихтгэл даах хүн. Нэр дэвшигчид төрлөх нутгаа хөгжүүлэхийн төлөө бие сэтгэл оюун ухаанаа дайжлан ажиллаж, Бигэр сумын жишиг сум болгон хөгжүүлэхийн төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэн ажиллахыг нутгийн иргэд хүсэж байсан юм. Ардын намын хоёр нэр дэвшигчийг Бигэр сумынхан болоод халуун нутгийн үүдэж авч ийн. Ямар ч үсэн захад алгуураа өгдөө. Эхлүүлсэн ажлаа үргэлжлүүлээрэй. Ард түмэн тав бүхний ихэл сонгоно гэж 100% хэлж байна. Монгол Ардын намаас төвшсөн хамгийн сайд битэрийг бол багаар нь дэмжих өрийг сумын нөлөөлтөнд ирсэн 200-300 гаруй хүн бол бүрэн итгэлтэйгээр илэрхийлсэн явдлыг таатай байна. Хамтараа хүчээ нэгтгэн шин Алтайг цогцлох их бүтээн байгуулалтын түүчээ болохын төлөө багаараа зүтгэх үчиртэй. Иймээс Монгол Ардын намаас нэр дэвшигчдийг 100% дэмжиж байгаа Бигэр сумынхан илэрхийллээ. Монгол өрх бүрийн орлогыг бодитоор нэмэгдүүлэх